Цөмийн эрчим хүчний үйлдвэр дэлхийн эрчим хүчний 11%-ийг дангаараа бүрдүүлдэг. Дэлхийд дахинаа шинээр баригдаж байгаа 67 цөмийн эрчим хүчний реакторын ихэнх нь Азийн улс орнуудад баригдаж байна. Тэр дундаа бүгд найрамдах Хятад ард улс цөмийн цахилгаан станцтай болох төслөө хэрэгжүүлээд эхэлсэн нь уран буюу түүхийн эдийн нийлүүлэлтийг нэмэгдүүлэх хандлагыг бүрдүүлж байна. Дэлхийн тэргүүлэгч түрүү ярьсан Канада, Австрали, Казахстан 3 улс байна. Эдгээр бол өнөөдөр дэлхийн чиг хандлага шар нутгийн зах зээл дээрх эрэлт нэмэгдэж гин гэдэг утгаараа бол ерөнхийдөө бүгд үйлдвэрлэлээ нэмэхээр төлөвлөсөн байт юм билээ. Тэгээд Азийн улсад бол Хятад түрүү ярьсан 58 реактор, 30 он гэхэд 130 реактор барина. Энтэг ихчл одоо 40 шинэ реактор байхаар төлөвлөсөн байна. Энэ нь бол яг шар нутгийн зах зээл дээр бол бүтээгдэхүүн гаргаад орлуулахад бол эдийн засгийн үр хөгжил харагдаж байгаа юм л да. Өнөөдрийн байдлаар нүүрсний илчилгэээс шалтгаал 1 грамм уран нь 3-аас 6 тонн нүүрстэй тэнцэж байна. Энэ нь эцсийн бүтээгдэхүүн эрчим хүчийг гарган авахад шар нутаг илүү хэмнэлттэй болохыг харуулж байгаа юм. Тиймээс ураны эрэлт ихснэ гэж эдийн засагчид үзээд байгаа юм. За уран гэдээ ярихаар одоо их айцтай сонсогдож магадгүй. Гэхдээ энийг бол бид бизнес талаас нь харах хэрэгтэй. Өнөөдөр дэлхийн тэр чигээрээ нүүрсийг бол одоо маш бохир технологи эндээс бол татгалзаж байна. Нүүрсийг бол ер нь хэрэглэнэ шахаж байгаа. Маш хүчтэй. Дэлхийн 100 гаруй улс орн нийлээд жилдээ 100 тэрбум долларыг нүүрсийг хэрэглэнэ шахах төслүүдэд зарцуулахаар болчихлоо шүү дээ. За Хятадтай бас дахиад ажиллах хэрэгтэй. Хятад улс 2030-аас 50 оны түвшинд бол 60-70% бол зөвхөн ураанаар эрчим хүчээ хангана гэж. Одоо бол нэг 15% байж байгаа. Тэгэхээр энэ бол асар их ураны одоо эрэлтийг бий болгоно. Олон улсын туршлагаас харахад цацраг идэвхт ашигт малтмалыг эдийн засгийн эргэлтэд оруулж улс орныхоо хөгжилд шууд нөлөөлж байгаа орнуудын тоонд Канада, Австрали, Америк нэгдсэн улс, Оросын холбооны улс, түүнчлэн бүгд найрамдах Казахстан зэрэг орн эхний байрт бичигдэж байна.